За өнөөдөр 3 хүртэл насны хүүхдэд цоолбор ашиглан хэрхэн туйлаа зурх вэ гэдэг зай харгачлалыг өгье. За эхлээд бүгдээ усан будгаа найруулна. Ингэхийн тулд усан будгаа найруулахдаа будгаа урсгахгүй тулд аман тод сайхан гаргахын тулд усан будганда усандаа халуун бүлээн усанд элхэн чихэр хийгээд будгаа уусгаад элхэн чихрээ уусгаад будгаа эхэлж найруулна. За ингээд дараа нь туулааныхаа цоолборыг цаастайгаа ингэж бэхэлж нааж өснийхөө дараагаар усан будганда цоолбор дарцаа хийгээд яаныг бэлтгэсэн туулааныхаа цоолборн дээр ингээд зөөлхөн товших маягаар будах нэ. Энэ будгаа ингээд өтгөн. Аль болохоор тод гаргахын тулд будгаа өтгөн авнаа. Товших хөдөлгөөнөөр ингээд бодож зурна. Будгаа өтгөн авах тусмаа буддаг зураг маань их гоё тод харагдана. Тийм учраас будгааныхаа найрлага маш анхаарах хэрэгтэй. Бирээ босоогоор нь байх хэрэгтэй. Одоо энэ барьсан хэрэглээ. Тэгэхгүй хөвтэйгээр нь барих юм бол будг нь одоо буруу гарна. За товших хөдөлгөөнөөр хамгийн гол нь будах хэрэгтэй. За ингээд одоо будгаа сайн хатсны дараагаар цоолбороо энэ цааснасаа зөөлхөн хуулж аваад зураг маань бэлэг боллоо. За энэ арга бол бага насны хүүхдэд маш тохиромжтой хялбар. Тэгээ зурсан хойно би ч ийм сайхан бүтээл хийчлээ гэж өөрөөрөө бахарах зүйл төрөл үгүй юм хялбархан хамгийн тохиромжтой ингийн арга байдаг.